Нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблейн 78 дугаар чуулганы ерхий санал шүүмжлэлд өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч хүрсэх үг хэллээ. Тэрээр энхийг эрхэмлсэн нээлттэй олон толгуурт гадаад дотоодлогын хүрээнд бүс нутагдах аюулгүй байдлын чиглэлээр гаргаж байгаа Монгол Улсын хүчин чармайлт жилээс жилд өргөжин бэхжиж энэ санаачилгыг үргэлжлүүлэхэд улс орнуудын оролцоо нэмэгдэж байгааг онцолжээ. За мөн хүний эрх тэгшрэхийг хангах эмэгтэйчүүдийн нийгэм улс төрийн оролцоог нэмэгдүүлэхэд Монгол Улсын хэрэгжүүлж байгаа бодлого тэр дундаа эрх хонд Монгол Улсад дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг зохион байгуулах талаар онцлон хэлсэн байна. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн хүрээнд гол яригдж байгаа тогтвортой хөгжлийн зорилт 2030 хэрэгжилт болвол тун хангалтгүй байна гэдгийг улс орон болоод нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга бол хэлсэн үгэндээ онцолсон. Монгол Улсын ерөнхийлөгчийн хувьд ч гэсэн хэлсэн үгэндээ тогтвортой хөгжлийн зорилтууд бол ердөө 12% л одоо сайн биелэлттэй явж байгаа нь бол тун хангалтгүй үзүүлэлтээ. Иймээс цаашдаа тогтвортой хөгжлийн одоо энэ зорилтыг биелүүлэхийн тулд хөгжлийн хөтөлбөрүүдийн санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдэг зүйлийг хэлсэн үгэндээ онцоллоо. За цар тахлаас өмнө бол дэлхийд даяар тогтвортой хөгжлийн зорилтыг биелүүлэх бол 2.5 их найд долларын санхүүжилт шаардлагатай гэсэн тооцоол гарч байсан бол за сар тахлын дараа энэ үзүүлэлт бол 4.5 их найд доллар болж нэмэгдсэн байна. Иймээс цаашид улс орнуудын хувьд бол тогтвортой хөгжлийн зорилтуудаа биелүүлэх за ахиж дэвшил гаргахын тулд санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлагатай. За Монгол Улсын хувьд мэдээж дотоод гадаад санхүүжилтийг нэмэгдүүлэх зар тэн түрэндээ гадны хөрөнгө оруулалт санхүүжилтийг нэмэгдүүлэх замаар дотооддоо хууль эрх зүйн орчноо сайжруулах чиглэлээр арга хэмжээ авж байгаа гэдгийг хэлсэн үгэндээ онцлсан юм а. За мөн гадаад бодлогын хувьд Монгол Улс бий даасан гадаад бодлого бол үргэлжлүүлэн авч явж байгаагаас гадна за мэдээж эмэгтэйчүүдийн оролцоо тэгш эрхийг бол нэмэгдүүлэх чиглэлээр голлон анхаарч байгаа гэдгийг хэлж байна. За энэ жилийн хувьд бол Монгол Улс анх удаа эмэгтэй гадаад хэргийн сайд нарын уулзалтыг бол зохион байгуулсан бол ирэх жил дэлхийн эмэгтэйчүүдийн уулзалтыг Монгол Улсад зохион байгуулах бэлтгэл ажиллагаа хангаж байгаа талаар онцолж байсан нь бас төвний хэлсэн үгний бас нэг шинэлэг одоо агуулга онцлог байлаа. Сүүлийн жилүүдэд дэлхийн нийтийг хамарсан цар тахал, уур амьсгалын өөрчлөлт, геополитикийн зөрчил, санхүү болон өрийн асуудал, ядуурл, өсөглөн зэрэг хөгжлийн хурдыг сааруулсан сорилт бэрхшээлүүд нь нэн ялангуяа хөгжиж буй улс орнуудад илүү хүндээ тусч байгаа бөгөөд эдгээр улс орнуудад тогтвортой хөгжлийн зорилтуудын хэрэгжилт хамгийн сул байгаамаа. Дэлхийн нийтийн итгэлцэл, эв нэгдэл, хөгжил дэвшлийн замын зураглал болсон тогтвортой хөгжлийн зорилтуудын хэрэгжих хугацааны тал нь өнгөрөөд байхад бидний дэвшүүлсэн тогтвортой хөгжлийн зорилгуудын хэрэгжилт 12% нь хангалттай, 50% нь сул, 30% нь хэрэгжээгүй талаар нэгдсэн үндэсний байгууллагын 2023 оны тайланд илтгэлд дурджээ. Хэрвээ бид дэвшүүлсэн зорилтоо хэрэгжүүлж чадхаваас хүн төрөлхтний хөгжил дэвшлийн цаашдын замнал дардан байхгүй нь тодорхой юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын ерхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш хэлснээр тогтвортой хөгжлийн зорилтуудыг зэрэглэл болох хэсэг нь бидний өнөөгийн хүч чармаалтаас хамаарах хариуцлагатай цагт нэгэнт тулж ирлээ гэж хэлсэн байдаг. Тогтвортой хөгжлийн зорилгуудын санхүүжилт сар тахлын өмнөх жилд 2.5 орчим их найд ам доллараар тасарч байсан бол өнөөдөр 4.2 их найд ам доллар болон нэмэгдэж буурай хөгжилтөд 52 улс өрийн дефолтод зарлахад ойрхон болсон байна. Иймээс тогтвортой хөгжлийн зорилтуудыг санхүүжүүлэх дэлхийн хэмжээний төлөвлөгөөг яралтай боловсруулах шаардлага зөвсөн тавигдж байна. Гендерийн тэгш байдлыг хангах чиглэлд Монгол Улсын авч хэрэгжүүлж байгаа болон ирээдүйн зорилттой ерөнхийлөгч танилцууллаа. Эрүүл Монгол хүн хөтөлбөр хэрэгжүүлж сүрийн цар тахлын сар авч хэрэгжүүлсэн үйл ажиллагааны талаар мөн танилцуулжээ. Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүний хувьд энхийг сахиулах ажиллагаанд идэвхтэй оролцдог. Гадаад бодлогын хувьд олон улс дахь байр суурь ахиулсан томоохон айлчлалууд түүний үр дүн ерөнхий санал шүмжит хэлсэн үгэндээ ерөнхийлөгч онцоллоо. Ерөнхийлөгч ухааныг хүрэлцэх нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблейн чуулганд оролцох үеэрээ Япон улсын ерхий сайд Кишидатай хоёр талын уулзалт хийлээ. Маргааш түүний хувьд нэгдсэн үндэсний байгууллагын ерхий нарийн бичгийн дарга Антони Гутерештэй уулзах хөтөлбөртэй байна. Мөн Чех Словакийн улсын төрийн тэргүүнүүдтэй уулзах юм байна. Энэ удаагийн ерхий санал шүүмжлэлд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орноос 104 улс төрийн тэргүүний төвшөнд оролцож байна.